шидэлтийг явуулсан гэхдээ шидэлтээ алдчихлаа. Бэл самбраас авсан. За сурдлын эхний тоглолтод бол Эдэр сайхны хувьд бас тун сайн тоглолттой байгаа. Самбарт бол энэ үед бөмбөг туслагдаад Warriors-ын тоглохоор өгсөөр болсон. Мөнхбаатар шидсэнгүй. Зөрөөд оролтыг Ким цаан чивтэн дээр Бат Эрдэнэ тулраад холын шидэлтийг явуулсан гэхдээ шидэлт утсаа. Зөрөөд уршаа цаг баадрах хурдан товтоонд гүйцсэн байгаа. 2-1 авсан. Хойноос нь мөнгө зогтойсон гэхдээ Ким дээр өрөөд ирсэн. Бэлгүүний хамгаалт зөрөө сайн бодоод бөмбөг татсан. Бэл урдан давтах нь гараад ирсэн. Тэр сайхны шидэлтэд болдгоо даа өнөөдөр. Зөрөө цаг баадрах бус салбар даарад орсон. Цаг баадрах фэсэр тоглоно. Төрүүлсэн баг маань. За тэгээ энэ бүхнийг шийдэх баруун бүсээ аврагуулах сүүлчийн 9 минут бидэнд үлдлээ. Тэмүүжингийн давталгаа энэ үед. За өөрөө явуулчихж байгаа юм байна. Холын шидэлтэнд дутсаа. Болдоотны самбар. Бэлор гараад орсон. Ахаа Гиденс. За 2-2 болж байна. Тэлмэн. Доошоо өгсөн намжуулалт Нямбаяр дээр туслагдчихлаа. Зөрөөд уршаа гараад өгсөн цог бадрах давталгаагаа эцэгөө Нямба 53-аас явуулж байгаа юм байна. Холын шилтээ алдсан. Бэлгүүний самбар. Warriors-ын тутлахоо. Гиденс доор атгуулсан. За Тэмүүжингээс урд хурдаар илүүрхсэн. Давталгаагаа алдчихлаа. Дахиад оноо ойртох боломжтой болж гарч ирсэн. Гиденс доор гараад Бэл. Бэл алханд хийгээд орсон нөхцөл дутсан. Самарт Гиденс аваад тулгаанараас ямар тааш хоёрноо авч чадлаа. За 2 дугаар сүүлийн давталгаа болон дугаар эрдний нөт эхний давталгаа явсан өмчтгөө болж байна. Бэл дундаа шидсэн Самар саалт хийгээд бөмбөг. Бэл. За хоёр гисэн тавигна. Доошо Гиденс татгуулсан давталгаа.